Ямар ч амт алга. Аймар давсцал болдог. Ингээ энэ дэвтэ аймар эвгүй орж байна. Оо, бүтэхгүй. За, тэгэд. Сайн байцгаана уу? Жини байна. За, өнөөдрийн бичлэгээр би болохоор маш олон хүмүүс энэ улсаар амттан хийгээрэй гэсэн байсан. Та нар юу гэж бодож байна? Америк амттангууд бэлдсэн байгаа. Ямартай ч би Америкт амьдарч байхдаа харж байсан хэдэн бас амттангаа авчирсан. Тэгээ бас харж байгаагүй амттангаас авчирсан. Тэгээ ямартай ч хэдүүлээ эхнээс нь идэцгээе. Хамгийн эхнийх нь Cheez It. Аргагүй гоё үнэртэй шүү. Би нэг нөгөө нэг Америкт сургууль дээр lunch time аар аймар иддэг гэсэн. Миний тэр хойно байгаа bubble tea аймар хөөрхөн маа. Аа, найзууд миний төрсөн өдрөөр бэлэглэсэн. Чихмэл дуртай гэдэг аймар сайн мэддэг. Тэгээ миний төрсөн өдөр биш л гэсэн чихмэлүүд аймар их бэлэглэдэг. Тэгээ энэ өрөө дүүрэн чихмэлүүд байгаа. Та нар хэрэг анзаарч байгаад энэ миний өрөө биш. Тэгээд манай гэрт нэг юм юу гэдэг вэ, яг балкон гэх юм уу? Тэгэхээр нэг юм өрөө өгөхгүй юм том бүтэн цонхтой. Тэгээ энэ өрөөг болохоор бид нар нэг аймар ашигладаггүй. Угаасаа хувцаа дэлгэж тавих ч юм уу. Хэрэггүй ингээд ширээ сандал нэг тиймэрхүү юмнууд тавьж байгаа байхгүй. Тэгээ аав ээж болохоор намайг нэг студи болгож болно гэсэн. Тэгээ ямартай ч би өөрийнхөө гэрэл хөл гэж бүх юмнуудаа ингээд тавьсан байгаа. Тэгээ энийг аймар гоё чимэглэдэг юм уу гэж бодоод энэ сүүлийн үед яг энд ингээд бичлэг хийсэн чинь аюу гоё гэрэлтүүлэхтэй. Тэгээ надад энэ өрөө аймар таалагдаад байгаа. Тэгэнгүүт энэ ингээд доторхыг будаад юм өлгөөд гоё гоё юмнууд тавиад тэгээд энийг өөрийн гэсэн студи болгож тийм үү гэж бодож байгаа. Та нар юу гэж бодож байна? Үн дажгүй газар байгаа юм. 10-аас 10. Ундаа уцгаая. Apple juice. Тэгээ би дэлгүүр орсон байхгүй гэсэн чи яг миний уудаг juice box байхгүйсэн. Тэгээд ямар ч энэ төрөл нь байсан. Тэгээ энийг аваад ирсэн. No added sweeteners гэнэ. 10-аас 9. Let's try this out. Sour fruit fries. Энэ ч Монголд зөндөө байдаг дөө тий. Энэ fries уналаа. Oh my God. Ямар ч амт алга. Ээ хатаа. Яа. Аймар хатуу мөртөө ямар ч амтгүй. Өмнөх хэдэн бичлэгэн дээр намайг ингэсэн байхгүй юу? Нэг юм задлаад тэрнээс идэхгүйгээр шууд ингээ нэг ширхгийг идчихээл тэгээ дараа нь идэх юм аа. Жоохон гоё идэрдэг гэсэн юмсан. Тэгээ идчихэж шүү манайхаа. Ихэхгүй Дон. Та бараг бичлэгнээс намайг хараад аймар хатуу он мэдэж байгаа. Шүдний аппараттай хүмүүс энэ бол би хэрэггүй байна. 10-аас 4. Дараагийнх нь ийм юм. Энийг харсан чинь бохь юм шиг байлаа, дотроо 24 ширхэгтэй. Тэгээд би бол энийг өмнө нь харж байгаагүй. Тэгээ бүгдээрээ идээд үзцгээе. Хоо, энэ ч хөөрхөн юм шүү дээ. Ингээд ингээд биш тэр чи. This is cute. Дотроо тэгээ яаж байхад аймар олон ширхэгтэй юм байна. За. Гоо сонсогдож байна. Ингээд шууд нэгээр л идчих юм уу? Оо, ингээд дарангуут шууд ингээд аймар хурдан онгоочдөг. За, ингээд. Оо. It's good. Энэнд бол би 10-аас 9.5 оноо өглөө. Аймар зөөлхөн, тэгээ гоё амттай. Тэгээ бас юм сонирхолтой хөөрхөн юм байна. За, next ингэж яагаад хэдүүлээ. Ингээд. This is pistachio. Pistachio. Аймар сонин сонсогдож байна. Pistachio аймар дуртай. Ялангуяа энийг тарганд хийж байгаа идэл аймар гоё. Одоо доторх нь үзэл юм ноогт. Америкт энэ pistachio гийн нөгөө юу гэдэг вэ юу? Нөгөө нэг smoothie. Тэр нь бүр аймар гоё гэсэн. Энэ sea salt-тай жоохон эрүүл юм шиг байна. Sea salt агуулсан болохоор ингээ аймар давстай. Би баахан сайн чихэрлэг юм идчихээд гэнэт давслаг юмсан чинь тэгж мэддэг юм уу? Аймар давс зүгээр давс хүлхэж юм шиг мэдрэмж байна. Тэгээ давсархаа юмд аймар дургүй байхгүй яаж хахад. Тэгсэн чинь. Аймар давсцалсан болдог. Би бүр ингээд нөгөө даршилсан юу лээ давсалсан самар гэдэг лөө. Тэрийг хүртэл гадна талын давсыг ингэж арчиж байгаад ингэж байгаад иддэг. Тэгсэн чинь энэний давс нь бүр одоо аймар их давстай. No. No, no, no. 10-аас 3. That's my style. За дараагийнх нь. Hershey cookies and cream Oreo Hershey cookies in every bite. Энэ за нэг иймэрхүү юмнуудыг харж чаддаггүй хүмүүс гэж байдаг шүү дээ. Би бол гайгүй юм шиг үлээ. Аймар гоё харагдчих. Би энд ядж байхад би одоо ийм Oreo-тэй cookies and cream-тэй ийм оёнор. <laughs> Look at this. Энийг харж чаддаггүй хүмүүс байдаг шүү дээ. I'm good гэж хэлсэн чинь камерт энийг харсан чинь ямар эвгүй харагдсан бэ? Ингээ энд тэ аймар эвгүй харж байна. Гоё харагдсан. 10-аас 9.8. Well, finally. Энэ ястай хөөрхөн амттай шүү. Тэгээ нэг гоё юм аа. Яг тэр үед нэг гоё гэж боддог юм бол. Эсвэл тэр үед дассан байсан болов уу? Ямар ч би санаад байна заяа. Анх Америк очоод энийг идэж үзэх надад таалагддаггүй сте. Явахдаа аймар дуртай болоод тэгээ чемодандаа баахан энэнээс ижиж ирсэн юм. This is not that good. Not my style. 3 оноо. 3 оноо гэх юм байна. Soft and chewy granola bar. За. Энэ барууд нь бол гоё шүү. Чихэрлэг биш мөртлөө аймар амттай. Би бараг бүгдийг дуусгачлаа. 10-аас 10 оноо. Энэ бас Солонгос байдаг шүү дээ. Энийг байнгут нь аваад ирсэн. Америк брандын дэлгүүр байгаа л Америк л гэсэн үг. Ямар ч энэ болохоор mystery flavor гэж аахгүй юу? Тэр ямар амттай гэдгийг мэдэхгүй. Бүгдээрээ идэж үзээд юуны амттай гэдгийг нь харцгаая. No, it's broken. Яасан ингэ ингэ хайчиж. Тэгвэл энэ талаар нь зүүчихвэл та хэдэд эвдрээгүй юм шиг харагдана. Юуны амт юм бэ? Юуны амт мамт бичээгүй байна. Энэ юуны амт юм бэ? За ямар ч энийг зүүж байгаа хэдүүлээ дараагийн эндээ оноогүй шүү дээ нэрээ. Энэ ямар амт гэдэг нь мэдэхгүй байна. Ямар ч жоохон миний дургүй амт байна. Тэгэхээр I'm gonna give 5 оноо, 4 оноо, 4 оноо өглөө. Гэхдээ энэ бүгжийг харан надад шууд хэн бодогдож байна гэж Пён Вүсог за юу. Сая сүүлд нэвтрүүлэгт орохдоо яг энэ бөгж зүүгээд орж иж байгаа байхгүй юу. Тэгээд ингээд нэвтрүүлэгт оронгуут аймар ядардаг шүү дээ. Тэгээд ядрах болгондоо нэгийг ингээд хүлэгчээ хийгээд авчирсан байсан. Тэгээд тэрийг үзээд надад аймар хөөрхөн харагдчихсан. Тэгсэн чинь шууд тэр бодогдож байна энийг харсан чинь. Instead самар. Oh no. Salted peanut. За идэхээс. Тэр тэр манайхан би задалж байна. Задлах гэж аймар хэцүү байгаа. Өө бүтэхгүй. Задалж байгаа царайг нь харлаа та нар. За ямар ч ингэж задалсан дотор юм. Аймар давсдаг. Хоёр оноо. Өнөөдөр яаж юм давсанд аймар мэдрэг байгаад байх юм. Баахан чихэрлэг мэдээд байгаа болохоор тэгээд юм болов уу? Хамт аймар амтагдаад байна. Nerds. Йоо, тийм байлгүй дээ. Nerds-ийн болохоор grape and strawberry тийм байгаа. Pull tab here. Энэ хэсгийг энэ энэ доош тийм энийг нь ингээд татна. Монголчлаа арай гэж. Dollar Tree зөө. Эний бараг дахиад 5 нэлүүцсэн юм шиг юм том хэмжээтэй нойрс нь 1 доллар гэдэг. 3-аас 8. За, Skittles. За, энэ ч тэгэл яг Америк гэж хэлэхгүй дээ. Энэ чинь тэгэл хаа сайгүй л байдаг. Sour. It's not that sour. Sour юм байна. 10-аас 7. Airheads. За, энэ болохоор watermelon-тай байна. Blueberry blue raspberry тэй байна. Cherry тэй байна. Cherry, blue raspberry тэй байна. I knew it. Энэ өнгө нь яг ийм гоё юм мэдсэн юм аа. Энэ бүр аймар гоё өнгөтэй. Яг камер дээр өөр харагдаад энэ амьдрал дээр нэг ийм аймар гоё цэнхэр өнгө байгаа байхгүй юу? Неон ч юм шиг тэгсэн чинь энэ дээр яг жинхэнээс цэнхэр өнгө гарч ирдэг. Амт нь жоохон сул юм. Let's try watermelon. Мм. Эдний өнгө нь ямар гоё юм. Өвөрмөц. Энэ ногоон нь ямар сонин амттай юм бэ? Энэ ч гоё улаан өнгө шүү дээ. Энэ гурав гоё биш байна уу? Амт нь бүр аймар сул амттай. Хей, юу амттай та мэдэхгүй. Ер нь л жоохон сонин. Амтнууд нь ч гэсэн энэ watermelon-ийн амт нь үнэн сонин амттай. 10-аас 1 оноо. Яагаад вэ гэхээр гадна талынх нь зураг мураг нь бол хөөрхөн юм байна. Гэхдээ амт байхгүй. За, надад ингээд 3 юм байна, үлдсэн байна. Microwave popcorn, peanut butter cream. Энэ болохоор roll ups гэх ингээд энэс хоёрыг бэлдсэн байгаа. За, энэгээр яаж авъя гэхээр би болохоор энэ popcorn-ыг энэ peanut butter-тай хамтд нь ингээд хольж идэж үзмээр байгаа. Тэгээ roll up болохоор та нараа TikTok бичлэг үзсэн бол энэ roll up-ыг нөгөө нэг зарим гадуур нь бүрхэж байгаад өө хазаа иддэг шээ тий. Тэгээ тийм бичлэг би аймар их үзээд тэгээ тэрийг туршиж үзмээр санагдаад энэ roll up-ыг бас авчирсан байгаа. Тэгээ бүгдээрээ хамтдаа энэ хоёрыг ингээд тус тусад нь туршиж үзцгээе. За, ямар ч тач гал тогооныхоо өрөөнд хүрээд ирлээ. Тэгээд энийг microwave дээр хийн. Хэдэн минут гэх юм чинь? 1 минутаас 45. Okay. Наха. Энэ попкорнтой зөхөхгүй байна. Энийг зүгээр гоё талхтай тавиад идвэл гоё юм байна уу. Rice cracker гэсэн юм. Тэндээ тавьж идвэл аймар гоё үү. Тэгээ дээр нь банан тавьж байгаа. Тэгээд энд угаасаа би дуртай болохоор 10-аас 9 оноо өглөө. Тэгээд энэ болохоор 10-аас 10 оноо. За, манайхаан би зайрмаг аваад гараад ирлээ. Тэгээ би тэр бороонд орсон чинь үссэн ам харлаа. Ийм болцсон миний үс. Ямар ч тач ингээд зайрмагаа бэлдсэн байгаа маа нэг ам. Ийм болго. Энэ чинь ийм болно шүү дээ. Тэнгүүтээ энийг ингээ ороо. За, ингээд. За, болсон уу? За, ороо. За, энэ нь. За, тэд. За, хац. За, ингээ өнөөдөр би Америк амттангууд идлээ. Тэгээ дараагийн бичлэгээр та бүхэн ямар улсын амттан авчруулмаар байгаагаа доор коммент хэсэгт бичээд өгөөрэй. Тэгээд би яг тэр хамгийн их лайк авсан юм уу, хамгийн их дурдагдсан улсаар ингээд үргэлжлүүлээ бичлэгүүдээ хийгээ явах байгаа. Тэгээ бас энэ улсын амттан гэхээс илүү бас өөр ямар төрлийн challenge эсвэл юу бас хийлгэмээр байгаагаа та нар бичээд өгөөрэй. За, тэгвэл дараагийн бичлэг хүртэл түр баяртай. А нээрээ манайхаа лайк, subscribe дараад өгөөрэй. Тэгээ бас энэ нөгөө нэг юм хонх өгдөн шүү дээ. Тэр хонхон дээр дарж өгснөөр миний шинэ бичлэг орох болгон та бүхэн маань мэдэгдээд амнаа. Bye..